нүрэта мори юм гээд масг юм байталтай байна. За би их хурлын дарагын өгсөн үргийн дагуу танкмуудаар яваад ирлээ. Эрдс бол эзэн Чингис хааны танкмынхан 15 хүн ирэхээс 5 хүнтэй сууж байна. Үндсэн хуулийн танкмынхан 7-оос 7. Их Хэчэнжин Сүхбаатарын танкм манай танкмынхан бол 12-оос 8 дагшинтэй ингээд сууж байна. Тэгэхээр зэрэг бол энэ танкмуудыг одоо дундаасаа сонгогдоод ахалж байгаа хүмсүүд, их засаг танкмын ахлагч Тэрвэш Давг, Эгэзэн Чингис хааны танкм Тэмүүлэн, Үндсэн хуулийн танкм Жэ Батэр эдэн, Жанжин Сүхбаатарын танкм Лундаа Жансан гишүүн, энэ хүмсүүд маань бол ёс зүйн дэд хорооны ажилд одоо хүч алсарч энэ гишүүдийнхээ танкмын гишүүдийн эрс хариуцлага, энэ одоо аюул гамшигын үеийн баримтлах дэглэм, энэ бүх юмнууд руу бол хамт хүч амсарч орноо. Сая Тэрвэш Давг гишүүн бол би яг зүгээр эрцгийг л дамжуулж хэлж байгаа болохоос биш, би энэ улсуудыг одоо эрцэнд нь ир найсаашин шаардлага тавих ямар ч одоо болцоо байхгүй байна гэд 8 хүн ирэхээс хоёулахнаа сууж байна. Тийм учраас бол нэг ийм зохион байгуулалт хийх нэ. За манай байнгын ороодын дарга нар одоо их хурлын байнгын ороодын дарга нар маш сайн байгаа. Бямсагт гишүүн, Нямбаатар гишүүн, Оюу Хорл гишүүн. За тэгээ манай гишүүд бол одоо учрал гишүүн байна. Энэ одоо дэглэм журмыг бол сайтар сахиж байгаад бол их сайн байна. Маскныхаа хэрэглээ бүх юмаа үлгэрлж байгаад бол баяртай байна. Инх төвшин шатар сайд бол сая надад хэлсэн. Энэ одоо зай дистанц бариад 2 метрийн зайтай хуралдаж байгаа ч гэсэн ер нь хуралд оролцож байгаа хүмүүс бол энэ маска одоо тайлах авах тийм эсвэл одоо хамраа гаргах ингээд буруу зүрх зүүх тийм ер нь одоо огт болохгүй шүү гэж тэгж байна. Тэгэхээр энийг бол нэг журмлаад ингээд би өглөө хэлсэн онцгой байдлын дараа бол тодорхой хэлсэн шүү дээ. Маск зүүхгүй байгаа хүмүүс бол энэ халдварыг одоо зориудаар тарааж байна гэж үзэж гэрүүгийн гэмтэрэг тооцноо гэж. Тэгээм юм дээр одоо онцгой анхаарах хэрэгтэй шүү. Үг хэлэх болохоор зэрэг маск зүүчээд бусд үйд нь одоо маск зүүхгүй ингээд суугаад байж бол таарахгүй. За тэр Хэзэн Чингис хааны танкм тэр Мурат нөхөр бол одоо миний шаардлага маш сайн хүлээж авсан, сайн байна. За манай Жахулан гишүүн байна. Манай баасан хүү хүртэл одоо маска бариад ороод ирсэн, харин алдаг оногдоо зүүгээд суугаад байгаа нэг ийм зүйлүүд бий. Тэгэхээр бид нар бол энэ баг зүйлээс одоо энэ эрүүл мэндийн салбарын ажил өнөөдөр одоо хүндрэлтэн тулгамдаад байгаа энэ хүндрэл бэрхшээлийн ард гарахад бол бид одоо оройлж манлайж үлгэрлж орноо. Нэг нийтээрээ бол энэ маск зүүхгүй байгаа хүн бол одоо их мундаг хүн шиг ч юм уу, эсвэл одоо хувиа хичээхгүй байгаа их дүр үзүүлээд байгаа ч юм уу, тийм буруу ойлголт байна шүү. Харин одоо маск зүүхгүй байгаа хүн бол дэндүү ариуслахгүй, дэндүү амиа бодсон энэ хайртай хүмүүсүүд, энэ халуун элгэн одоо өмц сугсаа халуун элгэн төмнөө бодохгүй байгаа, хүн төрлөختнийг одоо бодохгүй байгаа ийм зүйл гэж үзэн шүү. 120-30 мянган хүний алтан аим одоо өргөдчихэд 80 сая хүн одоо энэ халдвар тахалд нэрвэгчээр ингээд одоо улс орон бүгд одоо сөхөрч хүмүүс төцөө байж байгаа үед, харин одоо Монголын төр 10 хүн бид бол одоо хүчтэй зохион байгуулалтанд орж ингэж чармайж ажилласны үр дүнд бол өнөөдөр харьцангуй бас энэ хяналтандаа байлгаж байгаа ийм одоо нөхцөлтэй байгаа шүү. За ийм зүйлийг хэлээд би ерөөсөө энэ ч одоо цаг цаг дуусчтэй. За сарангийн сайд асуултанд хариулна. За. За тэгээ би бас оюунчмын гишүүний асуултанд хариулахын гүйцэж хариулах юмд Батэрдэн гишүүндээ үнэхээр талархаж байгаагаа илэрхийлье. Дэлхийн нэгдэрээ маск зүүхийг шаардаад ихэнх орон хуульчилсан байгаа. Тийм учраас бол энэ дэр улсын хурлын гишүүд үлгэрлэн дуурайлж оройлон мандалах нь олчхлаа. Тийм учраас Батэрдэн гишүүний хэлж байгааг бол манай 76 гишүүн дагхан зүтэ гэж ингэж бодож байна. За өчигдрийн сонгодоо эмнэлэгт ирсэн одоо хоёр иргэний асуудлаа нэг нь хэвтэж байсан. За нэг нь бол хяналтанд байдаг ингээд хүн. За энэ хоёр хүн дээр халдвар төвчин судлалын үндэсний төвийнх юм маань одоо шинжилгээ хийгээд өглөө бол надад мэдээлсэн байгаа. Энэ хоёр хүний шинжилгээнд эсрэг биет үүсээгүй. Эсрэг биет үүсээгүй гэдэг маань өөрөөр хэлэх юм бол энэ хоёр хүн маань
өмнө нь олон одоо шинэ коронавирусын халдвараар өвчлөөгүй гэдгийг баталгаажсан гэдгийг нэмэх удаа надад мэдээллээ. За үүнийг бол яаж баталж байгаа юм бэ гэж асуухад өвдсөн хүмүүстэй шинжилгээ хийсэн юм байна. Севэнд нь ингэхэд бол өвдсөн хүмүүсийн шинжилгээнд эсрэг бит үүсчихсэн байна. Тэгэхээр эсрэг бит үүссэн гэдэг маань өвдөж байгааг илэрхийлнэ. Эсрэг бит үүсээгүй гэдэг нь энэ хүмүүс өвдөөгүй, өвдөж байгаагүй гэдгийг илэрхийлж байгаа юм байна. За түүнээс гадна бид нэр хүн амаа энэ шинэ коронавирусын халдвараас урьдчилан сэргийлэх аль болох эх орондоо амьдарч байгаа иргэдийн маань дунд халдвар одоо гарахгүй байхын төлөө одоо хичээнг ажиллаж байгааг та бүхэн маань мэднэ. За энэ үүднээсээ зөвхөн шинэ коронавирусын халдвар авсан болон хавтлын хүмүүсд биш. Уушигны болон амьсгалын цочмог халдвараар өвдсөн иргэдээс давхар коронавирусын шинжилгээ авж байгаа. Ингээд өнөөдрийг хүртэл шинэ коронавирусын халдвар одоо хатгаатай болон томоогоор өвдсөн хүмүүсийн дунд гараагүй байна. За түүнээс гадна эрүүл мэндийн ажилтнууд хил гайл дээр ажиллаж байгаа мэрэгжлийн хяналт цагдаа бусад байгууллагын хүмүүсээс мөн давхар шинжилгээ авж байна. Ингээд одоогийн байдлаар бол эдгээр хүмүүс шинэ коронавирусын халдвар илрээгүй гэдгийг бас өнөөдөр би мэдээлхэн зүйтэй гэж ингэж бодож байна. Баярлалаа. Оюугарлах шүү. Асуулт нь тариулах үлөө асуух үлөө. За. Оюугарлах шүү. Эрүүл мэндийн тухай